мөнхөллөө. За энэ мэрэгж сургалт үйлдвэрийн төвийн одоо сургалтын талаар одоо хуулийн төсөл оруулж ирж байгаа энэ сайн сайшаалтай хэрэг байна. За энэ мөсөд боловсрал яамд очиж байгаа нь бас сайд нь бас юм шуурхай шийддэг, шударгаар шийддэг асуудалд бас зөв талаас ханддаг учраас энэ хуулийн төсөл хэрэгжих байх гэж бодож байна. Энтэй холбоотой нэг хэдгээр нь санал хэлье гэж бодож байгаа. Одоо мэсүүт төгссөн 40 мянган хүн ажлын байргүй гэж байна. За мэсүүтээр ямар хүн ордог вэ гэвэл одоо энэ төсөлд дарга нарын юм уу төсөлд байгаад ажиллаж байгаа улсуудын хүүхдүүд сурдаг байл та. Яд айл өрхийн хүүхэд малчтыг хүүхэд сурч байгаа нөгөө сургалтын төлбөр чаддаг бай. Аль эсвэл яд айл өрхийн тэрний 200 мянган төлбөрт нь ягаад хүүхдээ сургаж байгаа ч тохиолдол байгаа. Тийм учраас энэ дэр нэлээ анхаарч сургалтын шанар дээр анхаараа түрүүн дэлгэр сайхан гишүүний ярдгаар багш нарын шалгыг сайжруулад нөгөө талаар бэлтгэхдээ бас нэг төрлийн одоо тоогоос өсчин гихгүүгээр одоо шаардлагатай жишээлбэл одоо байрлагын засал шимэглэлийн одоо чанартаа сургах юм уу нөгөө талаараа одоо явган хүний зам бэлдэх одоо хавтгай блок бэлдэх шиглэлэр ч юм уу хүнсний бүтээгдэхүүн савлах бэлдэх консервлог асуудлаар ч юм уу за тэгэл малын сүү бүтээгдэхүүн бэлдэх талын юм ч юм уу тийм нарим мэрэгжлээ одоо сан техникийн север бохросны селесэр гэдэг юм уу суудлаг авчижгаад яг одоо төлөвлөгөөтэй сурахгүй нэг чиглэлээ сургаад гарч нь аргагүй тэгээд ажлын байрын ч олдохгүй ийм байдал хүрээд энэ тийм учраас энэ дэр нэг анхаарч ажиллана гэсэн санал хэлье. Тэгээд нөгөө талаар энэ мөсүүтэр урд нь одоо мөсүүт төгссөн онц төгссөн улсуудыг техникум коллеж их тетргуулд ингээд дамжин сурцуулдаг юутай байсан. Энийг бас уламжил болгоо дахиж одоо сайшаага дэвшүүлэн сурах асуудал дээр бол энд бас олон хүүхд хамрагдаад бас чанартай боловсөн гүшин гарах байх гэж бодож байна. Энэ талаар анхаарч ажиллана гэсэн санал хэлий.